Хайртай шүү. Дүүдээ, эгчдээ, ханьдаа бүгдэнд нь хайртай шүү л гэж хэлдэг. За, тандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Сайхан баярлж байна уу? За, энэхүү гоё долларын мадыг мөнгөн баярлалаа. За, энд гоё юм амтат нэг. За. Танд маань дэлгээсэн. За, үүн дотор ийм гоё хүндэтгэл бас хайрын захиа байгаа. За, энэ захиаг ямар хүмүүсээс ирсэн бол гэсэн таамаглалтай? Аав, эгч дүүгээс л ирсэн. Тэгэж л бодчих. За, тэгэхээр манай бичлэгийн хамгийн гол зүйл нь энэхүү захиан дотор оршдог. Тэгэхээр энэхүү гоё захиаг мэдээж хайртай хүүгийн маань бас эрхэм сайхан дүүгийн маань гэр гийгүүлэгч гэргий байгаад маш их баярлаж байгаа. Тэгээд маш их хайртай шүү, маш их хүндэлж явдаг юм шүү гээд энэ дотор ийм гоё захиа ирсэн байна. За, энэхүү гоё захиаг уншаад өгье. Сайн байна уу? Хүндэт бас хайртай Бирдээ төрсөн өдрийн баярын мэндээ хүргье. Гэгээлэг амьдрал мөрөөдөөд гэргий заяандаа хөтлөгдөөд гэрээ орхиод ирсэн хонгорхон охин минь, гэнэн томоогүй залуу насандаа гэрийг минь зорж ирсэн охин минь, хүүгээ хайрлах хэрээр охиноо ч бас хайрлаж ирсэн юм. Аймаар халуун байхыг хүсэхгүй. Айлын бэр ахын учрыг бид ойлгоно. Охин үрийн минь заяа ижил болохоор охиноо л гэж хайрланаа бэр минь. Хадмын нүдээр хилээж харвал хүүгийн минь заяа гомдоно. Эрэх танхилд охидоосоо ялгавал эхийн цагаан сүх ээднэ гэдгийг билээ. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Хязгааргүй ихээр хайртай шүү. Бас биднийг зорин ирсэнд маш их баярлаж явдаг. Гээд хүндэтгсэн Эрдэнэт хотоос аав, ээж, эгч, дүү, хүү нараас нь эрүүл энхийн дээдийг хүсье. Баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй гээд. Баярлалаа. За, ийм гоё захиа таныг маань хаяглан ирсэн. Тэгээд энэхүү гоё захиаг нь бас За, баярлалаа. Я, тэгэхээр та манаас эрхэм сайхан хүндтэй гэрийнхээ хүмүүст бас сайхан сэтгэлийнхээ үгийг хүргэх боломжтой. Яг толгоондсон чи хэлэхгүй болохгүй маа. Гэхдээ яг манай хадам аав гэж хэлэхээс илүү яг төрсөн аав шиг хэлдэг маа. Тэгээ аавдаа хайртай шүү. Дүүдээ, эгчдээ, ханьдаа бүгдэнд нь хайртай шүү. Жүжигчин дуучин Баясгалангийн шинэ бүтээлийг та бүхэн сонсож байна. Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Балгажавын хөгжим, Монгол Улсын соёлын гавьяат зүтгэлтэн Хулангийн шүлэг. Тэгэхээр яг энэ мөчид амьдралын сайхан түшиг тулгуур авсан хайртай ханьдаа маш гоё ургамын үг, дээрэс нь эрч хүчийн үг бэлэглэх бүрэн боломжтой байна. Ханьдаа хайртай шүү. Бүх зүйл дээр түшиг тулгуур минь байдаг. Яг нь хоорондоо маргалдахгүй гардаг. Гэхдээ ханьдаа зөндөө хайртай шүү. Хатуу хэлчихсэн бол уучлаарай л гэж хэлье та. Хажууд байгаад байгаа болохоор. За, тэгээд нар тураад ирсэн энэ сайхан өдрөө та маань дурсамж дүүрэн сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Тэгээд таны маань хүндэт аав, ах, эгч гэр бүлийнхэнтэй бас эрүүл аз жаргал энэ хорвоо ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд хүмүүний орчинд өөр өөрсдийнхөө өнгөрөө солонгорон бэлдэж өрөөл бусдад бас үргэлжийн өөрсдөө өгч чадах тэр аз жаргал баяр баясгал эерэг сайхан зүйлсээ үргэлж мөнхөнд түгээж яваарай. Тэгээд аз жаргалтай мэндийг хүсье. Та хоёртоо ч гэсэн баярлалаа. Баярлалаа. За.